Ганаа? Ганаа? Самаа нөө, Оюунтуяатаа ярэ? Яа. За, танд өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу? За, бид нар нийслэл Улаанбаатараас Удастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад их засаг олон улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн 2014 оны төгсөлт 426 дугаар бүлгийн Тайван даргатай ангийнх нь хөвгүүдээс танд зориулаад мэндчилгээ илгээсэн байгаамаа. Оо, ямар гоё юм бэ, баярлалаа. За, тэгээд ангийнх нь хөвгүүдээс илгээсэн мэндчилгээг тандаа дамжуулж өгье. Зүтэндээ сарнай дэлгэртэл инэ найз минь. Зүрхэндээ нармандтал сэтгэлтэй хайр астал. Сайхан инээд бүх нэрэ бүх ертөнцийг гээгүүлж байгаарай найз минь. Хүсэл мөрөөдлөөрөө жигөөрхийн хүний орчланд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж инээдэрэ чимж аваарай. Ухаалаг хөөрх найздаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Чамдаа хайртай шүү гэд хурд амтлагийн дуулсан бүсгүй химээ сайхан дууг танд зориулсан байна. Бано? За, тэгээ дараагийн дугуйн хайртай найзаас мань асуугаад хамгийн дуртай нэг дугуйг явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёлаа найзуудынхын тань зориулсан дуг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За, баярлалаа. Тэгээ. Эхлээд хандгүй зүрхийг чинь яалтаа. Инхри цайлган бүсгүй мэ ингри чинди мартчаадамгүй энэлсараби үйлч явахын дэ эдэ миний инхри илтиг төлгөн бүсгүй мэ дүгүй зүрхээ би ялтай хожим дэжирсэн бүсгүй мэ хацаа хүртэл нууч хайрлсан хатохын тавлинда гансарч явсан дээ Screaming, but oh, all it's in your love.
Бүтэн гисэн нэгэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж аваарай найз минь. Болгон гисэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу үргэлж тэмүүлж аваарай. Өссөн биеийн эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан галан дөлөлн бадарч амьдрах орчин чинь жаргалаар байлгах болтугай. Хайртай найздаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. 426 дугаар бүлгийн Тайван даргатай ангийнх нь хөвгүүдээс Хайрт найз Оюунтуяадаа илгээсэн мэндчилгээ гэдэг өнгөцөйг хүргэлээ. Иргэд Оюунтуяатайгаа холбогдъё байна оо. За, найзуудынхаа илгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу? Маш их таалагдлаа. 2014 оны 426 дугаар ангийнхаа хөвгүүдэд маш их баярлалаа. Тэр хүсэж байлаа. За, тэгэлгүй яах вэ? Та мань энэ хоорондоо сонсох дуугаа бодож амжсан болов уу? Би нөө хурдын нэг ангийнхан гэсэн дуугаа За тэгвэл хоёлаа дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа бэлгээд таслаарай. За. Ангийн өгтөө, ангийн
Яа байна аа? Гоо сонсож байна. За, мэндчилгээгээ үлэн аван сонсож чадсан уу та? Аа, сонсож байна. За, яг одоо нөхөм өчөөд ангийнх нь өгөөд оюулангээ сонсоод сууж байгаа. Танд хандаж хэлэх үг байгаа болоо? Маш их хоо. Тайван даргатай 2014 оны төгсөгч аюулгүй эрхцэг ахлах сургуулийн аюулгүй байдлын төгсөгчдөө баярлалаа. Тэд 23 жил болж байна. Маш их баярлаж байна. Гой мэндчилгээ хүргэж сэрхийн дуртай маш их талархлаа. Тэгэхээр онцгой байлаа. Түүнтэй 2014 оны төгсөгч дундаа хамгийн гахалтай төгсөгчдөр шүү та нар мэндчилгээ хийж чаддаг аа. Зя тэгэлгүй яах вэ? Энэ хүү мэдчилгээ оюун дуяад маань бас гинтийн билег болсон бах. Таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй. Амьдрал над жаргалаар дүрэн, ажил нь үйлс бүтээлээр үргэлж дүүрэн байгаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй холбогдсон та баярлаа. Баяртай. Баярлаа. Тамаа тийм хамтлалтай байлаа. За.